Арилжаа сонирхох залуучуудаа бичлэг хүрж байгаа өдрийн мэндийг хүргэж байна. За ингээд хэдүүлээ 5 дугаар бүлгийн бичлэг эхлэхэд бэлэн болсон байна. За 5 дугаар бүлэг. За 5 дугаар бүлгийн сэдв маань бол ойлголтын динамик гэдэг сэдв байгаа. За тэгээд дотроо 3 дэд сэдвтэй. За тэгээд 5 дугаар бүлэг эхлэхэд бол ерөнхийдөө одоо номын зохиолч маань одоо нэг богинохон бас зүйлийг тайлбарлаж хэлсэн байна. За энд юуны тухай ярьж байгаа нөхөр. За одоо бид бүхний одоо уншиж байгаа энэ номны бол одоо гол зорилго нь одоо маркет буюу те одоо ханшийн чарт биднэрт одоо ямар нэгэн айдас, ямар нэгэн занал хийлэл те биднэрт одоо ямар нэгэн тийм сэтгэл зүйн тийм одоо ямар нэг юмыг бол одоо гаргадагвэ. Чарт бол зөвхөн биднэрт ханш өсөх гэж байгаа, унах гэж байгаа зөвхөн мэдээллийг л харуулдаг гэж. За тэнгуү трейдерүүд буюу за анхлан сурагчид ер нь бол ингээд трейдер сонирхоод явж байгаа ингээд хугацаанд чартнаас бид тэр айдас те алдчихвол яана, айчвал яана, хаяавчвал яана те хоцроодлчвал яана гэл ингээд янз бүрийн ингээд юм бодоол. Тэгэл энэ бол өөрөө ерөнхийдөө зүгээр бид нэр өөртөнд л бодогдож байгаа юм болохоос чарт биднэрт бол энэ айдсыг бол мэдрүүлж байгаа зүйл биш. Чарт бол зөвхөн биднэрт мэдээлэл өгч байгаа. За тэгэхээр энэгээр юу гэж хэлэхээр за нэгээс 5% те ордог одоо трейдерүүд маань яадаг вэ гэхээр ханшийн чартыг ерөөсөө мэдээлэл өгч байгаа зүйл л гэж ойлгодог болохоос ямар нэгэн айдас болон те занал хийлэл биднэрт мэдрүүлдэг зүйл биш гэдгийг бол ойлгоцсон байдаг гэсэн үг. Гэхдээ энийг ойлгохын тулд мэдээж цаг хугацаа хүч хөдөлмөр бол мэдээж нэлээд ордог. Гэхдээ энийг бол маш сайн анханасаа мэдээд авчвал маш хэрэгтэй зүйл. Тэгэхээр одоо нөгөө нэг бидний одоо тий ханшийн чартан дээр бол одоо гаргадаг сэтгэл зүйнүүд тий за нөгөө нэг эргэлзээ болон тий үзэл бодлын зөрчил тий за ер нь бол тэр нөгөө нэг хит их өөртөө итгэх итгэлээ эго тий за тэр нөгөө нэг сэтгэл хөдлөлөөс улбаалаж одоо нөгөө нэг шийдвэрүүдээсээ одоо сэргийлэх эерэг хориг бүхий сэтгэлгээг бол одоо бүтээгээд. Тэгэхээр ерөөсөө одоо саяны миний хэлсэн энэ зүйлүүдийг одоо ерөөсөө ямар нэгэн байдлаар устгаад зөвхөн ханш бол ерөөсөө энэ чартын бол ерөөсөө юу юм аа тий зүгээр биднэрт мэдээлэл өгч байгаа зүйл. Энийг л сайн ойлгох гэж хэлсэн байгаа. За тэгээд одоо дараагийн сэдв болох за дэд сэдв тий. За сэтгэл зүй сэтгэлгээний програма шинжлэх гэдэг сэдвийг ярьж эхлэе. 5 дугаар бүлгийн 1-р дэд сэдв сэтгэл зүй сэтгэлгээний програма шинжлэх гэдэг сэдвийн за энэ сэдв дээр юу яриад байна гэхээр за бид одоо нөгөө өөрсдийн сэтгэл зүй сэтгэлгээг бүрдүүлж буй програм доторх одоо коднуудаа алдааг те за арилжааны явцад гарах тэр жижиг алдаануудаа бол одоо засахын тулд одоо энэ номыг бол уншиж байгаа те за тэгэхээр нэг жижигхэн алдааг л засчихад биднэрт ямар том одоо амжилт ирдэг вэ те за ганц арилжаач амьдрал дээр хүртэлх одоо нэг жижиг л одоо тэр кодыг өөрчлөхөд маш их одоо амжилт ирдэг гэдгээр бол тайлбарлагдаж байгаа. За тэнгуут одоо бидний одоо мах бодоос гадуур байдаг бүхий л зүйлс тий. За одоо тий галтуулын дэлбэрэлт, салхи, шуурга, зуд, цас, бороо тий одоо ерөөсөө л бидний биеэс гадагш болдог бүх үзэгдлүүдийг бид нар бол нөгөө 5 мэдрэхүүгээр авдаг тий. Үнэрлэх, сонсох, харах, хүрэлцэх тий. За энэ мэдрэхүүрээ мэддэг. За тэгэнгүүт биднэрт бол одоо энэ зүйл маань өөрөө бидний тархинд за энэ нэг юм байдаг гэж мэддэгддэг ингэж одоо кодлогдож ордог гэсэн. За жишээ нь бол яг чулуу гэж байна. За тэгвэл одоо чулуу хэдий тэ амьгүй бөгөөд үйлдэл хөдөлгөөнгүй зүйл хэдий ч өөрийгөө одоо чулуу гэж мэдээллийг илэрхийлж үүсгэж байдаг өвөрмөц атом молекулаас бүрдсэн байдаг чулуу. За чулуу бүтцтэй гадаргуутай. За энэхүү мэдээллийг бид нар нөгөө нэг хүрэлцэхүйн мэдрэхүүгээр мэдэрч байна. За чулуу өнгөтэй хэлбэртэй. За энийг бид нөгөө нэг харааны одоо юугээрээ те одоо харах мэдрэмжээрээ. За чулуу үнэртэй. За үнийг бол бид нөгөө нэг үнэрлэх мэдрэхүүгээр мэдэрчдэг гэсэн үг. За тэгээд энүүгээр юу хэлээд байна вэ гэхээр за бидний харж, сонсож, амталж, үнэрлэж тэ мэдрэмж бүр цахилгаан импульс буюу энерги болж хувиран бидний толгойд нөөцлөгдөж одоо хадгалагдаж байдгаа гэж. Тэгэхээр яадаг бах нь бид нэр одоо ямар нэгэн
одоо зүйлийг мэдрэхэд тэр зүйл маань одоо энерги болж бидний толгойд хадгалагдж нөөцлөгдөг гэсэн үг. Тэгээд одоо толгой шууд за тэгэнгүүт одоо бидний нөгөө нэг хүрээлэн буу те гадаад орчноос одоо ямар нэгэн одоо те шалтгаан ба үр дагаврын харилцаа гэх зүйл явагддаг гэсэн үг. За тэгэхээр одоо бидний одоо энэ одоо номын зохиолч нь юу гэсэн хэрэг за бидний тархийг бол ерөнхийдөө эрдэмтэд маань те одоо маш нарийн судалсан те за ямар тарих ямар үүрэгтэй те баг тарих их тарих гэх олон тархины үүргүүдийг судалсан байгаа шүү дээ. Тэгээ бүр ингээл детальчилж бүр энэ тархины аппарат хийгээ те. За ингэж судлаад бүгднгийнх нь үүргийг олсон ч гэсэн олж чадаагүй нээж чадаагүй ганцхан юм байгаа. Тэр нь юу гэхээр дурсамж, мэдлэг, итгэл үнэмшлийн байгалийн үнэн төрхийг одоо хүртэл олж нээж чадаагүй гэсэн үг. За тэгэхээр энийг одоо нээж чадаагүй бол энэ одоо юутай холбоотой юм гэхээр хэрвээ дурсамж, мэдлэг болон итгэл үнэмшил физик хэлбэрээр байдаггүй юм бол өөр ганц боломж нөхцөл байгаа бөгөөд тэр нь энерги хэлбэрийн оршин тогтнол юм а гэж. За тэгэхээр бид нар бол ерөнхийдөө бол одоо бидний те оюун ухаан бүх юм бол одоо энергиэс бүрдэж те энергиэс явж байгаа гэсэн үг. Тэгэхээр дан ганц арилжаа биш те амьдрал дээр бидний сурч мэдж те авч байгаа бүх юм маань бол энерги юм а гэдгийг бол энэ номын одоо энэ сэдвтэй нь ярьсан байна. За ингээ хэдүүлээ хоёр дахь сэдв болох одоо ойлголт ба суралцах гэдэг сэдв рүүгээ орцгоё. 5 дугаар бүлэг 2 дугаар сэдв ойлголт ба суралцах. За энэ сэдвийн дээр бол одоо юу гэж юм гэхээр за энергиэс бүрдэж буй бүхэл зүйлс өөрсдийн оршин тогтнолын талаарх мэдээллийг ялгаруулж байдаг. Гэвч бүхэл мэдээлэл нэг бүрчлэн бидний мэдрэхүй сэтгэл зүйн хүрээнд хүрдэггүй гэдгээр хэлж байгаа. За тэгвэл нэгдүгээрт одоо бидний мэдрэхүй тогтолцоонд үйлчилж буй энерги бусад энергийн хөрөлцөг үйлчлэгийг хааж хязгаарлах үйл явдал маш түгээмэл тохиолддог. За хоёрдугаар болохоор одоо нүд гэрлийн долгионыг уртыг харж чаддгүй те чих хөрөөлөнбөө орчноос гарч буй дууны давтамж бүрийн ялгааг сонсдоггүй. Одоо давтамж нь ямар байгаа те бид нар зөвхөн нөгөө өөрийн мэдрэхүүн одоо хэмжээ гэж байгаа шүү дээ. Нэг ийм л хэмжээний одоо жишээ нь шувуу гэхэд одоо тэдэн километрийн цаанаас хоолоо олж хардаг гэхэд хүн бол тэхгүй шүү дээ. Шувуу шиг тийм мэдэн энэ цаас харддаг те тэгэхээр нөгөө байглаас өгсөн бидний өвдлийнхөө хэмжээнд л өөрийнхөө одоо тэр юугаа олж авдаг гэсэн үг. За тэгэнгүүт нөгөө эндээс яг юу хэлээд байна гэхээр биднийг бол одоо хамгийн анх чарт харсан үеэ сана гэж байна. За би бол одоо хамгийн анх чартыг олж хараад бол надад бол зүгээр нэг зүрхний бичлэг шиг юм харагдчихсан. Эсвэл нэг юу мэддэхгүй нэг юм тийм ийм юм харагдчихсан. За тэгэнгүүт одоо бид нэр чартыг харна. Одоо чартыг харангуут бид нар нөгөө нэг мэдээллийг бол тэ харахтаа за одоо тэ жишээ доо хардаг бол доо өвдөрсөн мөнөс гэж байна тэ. За унах гэж байна. За тэгээ мэдээж бидний support resistance за Fibonacci тэ нөгөө нэг бидний сурсан нөгөө өөрсдийн арга барил гэж байгаа. Хүн болго өөрөөр арга барилтай тэ. За тэгэнгүүт яг одоо тэр арга барилынхаа хүрээнд бид нар бол одоо тэр арга барилыг судалж суралцах нэлээд хугацаа зарцуулсны дараа анх ханшийн чарт харж байсан үеэс шал өөр болчдөг гэсэн үг. Тэ тэрийг хараад өсчих гэж байна, унах гэж байна. Эндээс өснө, эндээс унана гэдэг ингээд таниад эхэлсэн байдаг гэсэн. Тэгэхээр нөгөө анхны чарт харсан өдөртөөгөө ингээд харьцуулаад харахаар бидний оюун санаа тэ бидний энэ тарих бол ерөнхийдөө ингээд сурч мэдсэн зүйлээ ерөнхийдөө одоо ингээд тэ тархиндаа одоо энергиэр дамжуулан тийм импульс үсгээд биднэрт ингээд санах бий болгоод ингэсэн тохиолдол ингэдэг тэгсэн тохиолдол тэгдэг гэдэг хийдэг гэсэн үг. За тэгэхээр тарих бол юм байдаг. За тэгэнгүүт бидний одоо нэг тий одоо энэ бол яг нэг бид нэр техник шинжилгээний явцад бол ийм ажил гэж. За тэгэнгүүт нэг яг айц чартыг хараад айц энэ яаж үүсгэж байгаа юм бэ гэдэг талаар. За энэ дээр бол номын зохиолч маань өөрөө ингэсэн байгаа. Ерөнхийдөө юуг нэг одоо хүүхэд нохоо хоёрын тухай жишээг авсан байгаа. За тэгвэл хүүхэд одоо анх дөнгөж тий одоо хорвоод мэдлээд 1 2 3 нас за нэлээ ингээд амьдралд ингээд хөл тавиа явж байгаад анх нохоо харсан. За тэнгүүт тэр нохоог харангуут юу гэж бодсон гэхээр тэр нохооны талаар тэр хүүхдийн тархинд ямар ч мэдлэг байгаагүй. Тэр нохоо
ямар уу тэг яадаг уу гэдгийг ч мэдэхгүй. Тэгээд хүүхэд шууд очиод нохойд хазуулсан. Нохоо мэдээж тэр хүүхдийг өөрөө дайсан гэж хүлээж авангуудаа хүүхдийг хадсан. За тэгэнгүүт энэ мөчөд хүүхэд ерөөсөө нохооноос бол хазуулсан болохоор нохооноос бол одоо траума тий айдас. За тухайн үеийн нөгөө нэг нохоо руу харахад ямар үйлдэл гаргасан тэр айдас. За тэгээд нохоо яг хазах үедээ ямар авиа гаргасан. Тэрийг сонссон, нүдээр харсан тий. Тэнгүүд бидний тархинд тэр нь траума гэж ярьдаг тий. Одоо бол сүүлийн үед траума гэж ярьдаг болсон. Тэгвэл бидний тархинд юу өгчдөг вөхөр нохоо ерөөсөө аюултай хаздаг. Тэгээ хазах үедээ ямар одоо үйлдэл гаргадаг гэдгийг тарих мэдээд авчингууд дараа нь нэг одоо нэг нохоотод харахад тэр нохоо нь тэмдээд нохоо олгон хүн хаздаг биш шүү дээ. Зарим нохоо айгүй эрэхтэй, хүнтэй тоглох, хүнд эрхэлж тоглодог тийм нохоо байдаг. Тийм нохоотой харахад шууд тэр хүүхдийн тархинд юу орж ирж ирэхээр энэ нохоо хазна, энэ нохоо архирна гэдэг нэг тэр нохоог тэ ерөөсөө шууд нөгөө анхныхаа авсан мэдрэхүүгээрээ мэдэрчдэг гэсэн үг. Тэгэхээр нөгөө нэг анхны мэдрэхүүгээсээ болоод хоёр дахь нохоог тийм сөрөг энэ одоо нэг энергиэр аваад ерөөсөө тэр нохоог ойртож чаддаг. Энэ нь болохоор траума буюу айдас авчдаг. Тэгэхээр бидний тархинд юу байдаг вэ гэхээр өмнө нь авсан тэ амьдрал туулж өнгөрүүлж байхад авсан одоо мэдлэг, мэдээлэл, сурсан бүх зүйл тэ одоо тэр дадалцуул зуршил болсон зүйл маань дараачийн амьдралын одоо ямарваа нэг юм нөлөөлдгөө гэдгийг бол тайлбарласан байна. За тэгэнгүүт одоо бид нар яг энэхүү жишээнээс юуг олж авах юм бэ гэхээр за нэгдүгээрт тэ бодол сэтгэх үйл ажиллагааны бүтцийг за нэгдүгээрт бодол сэтгэх үйл ажиллагааны бүтц, хоёрдугаарт мэдээллийн боловсруулалт, гуравдугаарт боловсруулсан мэдээ бидэнд хэрхэн нөлөөлдөг, дөрөвдүгээрт шинэ боломж нөхцлүүдийг таних чадварыг бол одоо суралцсан гэж. За тэгэнгүүт одоо бидний тэ өмнө одоо сая авсан жишээн дээр тэ нөгөө нэг нохооны талаарх одоо мэдээлэл биднэрт тэ ерөнхийдөө за хоёр янзын нохоо байгаа тэ нэг нь бол одоо хоёр туулцсан нохоо маань бол айгүй одоо эерэг тэ ерөнхийдөө ингээм амар тоглож байдаг. А нөгөө анхны нохоо хүүхдэд уулцсан нохоо бол хаздаг айгүй сөрөг гэсэн. Тэгэхээр бидний тархинд ерөөсөө эерэг болон сөрөг гэсэн хоёр төрлийн энерги бол ялгардаг гэсэн үг. За тэгэнгүүт эерэг энерги буюу тэ эерэг энерги тархинд ялгарх үед ямар юм бодогддог гэхээр хайр, өөртөө итгэл, баяр баясгал, сэтгэл ханамж, урам зориг гэх мэтчлэн мэдрэмжүүд. За сөрөг энерги болохоор биднэрт айдас, харуусал, уур, стресс, сандрал, сэтгэл ханамжгүй байдал гэж мэтчлэн одоо мэдрэмжүүд байдаг гэсэн үг. За эндээс за тэнгуут цаашаа юу ярьж ирэхээр за хүүгийн нохоотой харилцаа тогтоосон анхны туршлага, сэтгэл зүй болон одоо бие махбодын хувьд өвдөлт авчирсан. За авчирсан тул тийм энэхүү явдлын талаарх дурсамжийн бүхий л хэсгүүд тааламжгүй мэдрэмжүүдийг төрүүлэх сөрөг энергиээр дүүрсэн байх болно гэсэн үг. Одоо бүр тааламжгүй бүх. Тэнгүүт нөгөө нэг хоёр дахь нохоо 1000 одоо тийм гой байлаач тэр хүүхэд ерөөсөө хоёр дахь нохоо нь одоо тийм хүнд эрхэлдэг, хүн хизээж хаздаггүй тийм айгүй хөөрхөн нохоо байсан ч хүүхэд бол тэр нохооноос айна л гэсэн үг. Тэгэнгүүт энэ дээр ээж нөхөр тийм бидний одоо энийг бол одоо чартан дээр юу гэж тайлбарлаад байна гэхээр ингэж байна. За нэг юм хэсгийг бас марчиж. За тэнгуут нөгөө нэг хүн болгоны айдас өөр байдаг тий. Одоо жишээ нь та бүхэн ингээд өөрийн найз юм уу тий. Одоо гэр бүлийн хүнтэй байж хад чиний айдгүй юмнаас өөр хүн айдаг. Тэгээ бид нар чи юунаас найгаад байгаа юм юмнаас гэж тэгдэг тий. Тэгээ энэ юу вэ гэхээр л ерөөсөө л өнгөрсөнд биднэрт өгсөн сөрөг энерги тий одоо айдас авч исэн, траума авч исэн зүйл маань биднэрт дараа нь амьдралд байнга нөлөөлөд байдаг гэсэн үг. За тэгэнгүүт одоо трейдер хүний айдас яг энэтэй ялгаагүй байдаг гэсэн үг. Одоо бидний өмнөх харилцаанууд тий маш их алдагдал одоо 2-3 стоп-лосс хөл алдагдал хүлээсэн байхад дараагийн харилцаагаа нээх гэхээр энэ айдас биднэрт сөрөг бодол мэдрэмж маань ингээд тарих мэдрүүлээд байдаг гэсэн үг. Тэг энэ дахиад алднаа, дахиад алдчихгүй, дахиад ингэчгүй, дахиад ингэчгүй гэдэг айлгаад байдаг гэсэн. Тэгэхээр мэрэгжлийн одоо тэг бүр трейдер болцсон хүмүүс яадгүй вэхээр энэ айдас юусоо байдгүй гэж. Ямар ч буруу энэ айдасны талаар тэг бүр одоо буруу хүний урамд бол одоо ямар нэг юм өөрийнх нь одоо сэтгэл зүйд нөлөөлөл тэг өмнө нь би стоп-лосс цогсон ч гэдэг юм, өмнө би тэгсэн гэдэг юм юусоо байдгүй. Юусоо л юу ч мэдэрдэггүй гэсэн үг. За одоо
энэ дээр бол яг одоо номын яг одоо энэ сэдвийн төгсгөл дээр бол одоо юу гэж хэлсэн бэхээр те чиний одоо цагт нээж буй арилжаа чиний өнгөрсөн цагийн арилжаануудтай ямар ч хамааралгүй тэд хоорондоо магадлалын хувьд огт уялдаа холбоогүй байдаг юм шүү. Бид бүгдийн нээж буй арилжаа бүр өвөрмөц буюу урд өмнө нь огт болж байгаагүй дахин давтагдшгүй үйлдэл юм аа гэж. За энэ юу гэж хэлээд байна гэхээр те ерөөсөө бид нар ханшийн чартан дээрээс шинжилгээ хийгээд таамаг гаргаад өсөн унана гэж бодоход өмнөх одоо мэдээллүүдийг те өмнө нь одоо чартан дээр болсон мэдээллүүд айдас тэр бүх юм дахин мэдрээд арилжаанд орч чаддаг. За тэгвэл яг эндээс юу хэлж байгаа нөхөр өмнөх арилжаатай одоо яг нээх гэж байгаа арилжаа хоёр хоорондоо ямар ч хамааралгүй тусдаа асуудлаа гэж. Тэгэхээр яг одоо энэ мөчөөс та хэрвээ одоо арилжаа нээж хийж байгаа бол өмнө хэд ч стоплос цогсон бай өмнө TP цогсон бай те ерөөсөө яг нэг сэтгэл зүгээр л энэ ямар ч холбоогүй энэ тусдаа өөр асуудал гэдгээр нь салгаж тархиндаа одоо кодлоо гэж бол хэлж гэнэ гэж бол ойлгож. За ингээд хэдүүлээ 3 дахь сэдв болох уялдаа холбооны хүч сэдвийг ярьцгаая. 5 дугаар бүлгийн 3 дахь дэд сэдв. За уялдаа холбооны хүч. За энэ сэдвүүдээр юу ярьж байгаа нөхөр за хүний оюун ухаан дотоод одоо орчинд байгаа мэдлэг дурсамжтай одоо шин чанарын хувьд төстэй гадаад орчины мэдээллийг хүлээж авахдаа нэг уялдаа холбоо гэгч зүйлийг үүсгэдэг гэсэн. За тэгээд энэ нь юу гэхээр бид нар нэг одоо түрүүний өмнөх одоо сэдвүүдээр ярьсан тэр нохоод азуулсан хүүхэд те анх бол нохоотой танилцах үедээ авсан тэр одоо сэтгэл зүйнд авсан юм те одоо жишээ нь харах, сонсох, хүрэлцэх гэдэг 3 мэдрэхүй өөр байна шүү дээ. За харах гэдэг нь бол яг нохоог хазж байх үеийн яг хаа нүдээр харсан. За дараа нь нэг сонсох буюу нохоо хазахдаа архирах те одоо архирах одоо ямар нэг чимээ гаргахыг чихээрээ сонсцсон. Гуравт нь хазаад өвдөлт гэдгийг хүрэлцэхээр мэдэрсэн. Тэгээ энэ нь болохоор ингээд шууд одоо бидний нэг тархинд шууд кодлогдоод нохоо аюултай гэдэг кодыг шууд өгчдөг. За тэнгууд хоёр дахь нохоо маань ямар нохоо байсан гэхээр хүн хазддаггүй те эрхлэх, тоглох одоо наадах те амар одоо хүнд илгэсэг тийм нохоо байж хад нэг бидний анхны тархиндаа хүлээж авсан мэдээлэл юу гэсэн гэхээр нохоо те угаасаа чонын өг эцэгтэй чоноос гарах өгшөлтэй те тэгээ дээр нь одоо нэг дөрвөлтэй өстэй хуцдаг ингээд нэг мэдээллийг тархинд авчихсан. Тэнгүүт тэрнээс хойших бүх зүйл яг л тэр анхны нохоо шиг тийм биднэрт одоо сөрөг мэдрэмжийг өгдөг гэсэн. Тэгэхээр гадаад орчноос бид нэр сөрөг мэдрэмжийг авах юм бол ерөөсө дотоод бүх бие нэг тархинд хадгалагдсан сөрөг мэдрэмж маань гадаад орчноос өмнө тохиолдсон зүйлээр шүү сөрөг мэдрэмжийг авдаг. Хэрвээ гадаад орчноос одоо эрг мэдрэмж авах юм бол одоо эрг зүйлээ байх юм бол дотоод сэтгэл зүй өөрөө шүү тэрийг эргээр хүлээгээд авчдаг гэсэн. Тэгэхээр нэг тархинд кодлогдсон байдаг энэ. За энэ бол нохоотой юу тайлбарлаад байгаа. За тэнгууд нэг чартан дээр яагаад гэхээр бид нэр 3 дарааллаад стоплос цохиулж чад тий 3 дараасаа алдагдал хүлээчээд 4 дахь арилж байгаа нээх гэж байх үед магадгүй өмнөх нэг алдсан 3 алдагдлын сэтгэл зүй 4 дахь дээр нөлөөлөд идэг гэсэн. Тэнгүүтээ яадаг вэ гэхээр одоо таны ханшийн чартан дээр өснө гэж бодож байгаа тий support resistance эзэгч үйт юм. Тэр зэг дээрээс өснө гэж бодож байтал яг үний эрэг дээр бид нар нэг өмнө 3 алдсан тэр мэдрэмжээсээ болоод нэг тэр үеийн хөдөлгөөний одоо бүх юм бидний тархинд орж ирээ те эсрэг явах зүг рүү харах тийм нэг өмнө хизээч ашиглаж байгаагүй бүр тийм одоо тэг арга барилын юм орж ирж ирээд ерөнхийдөө бидний ингээд энэ бол одоо унах гад байна гэж харуулад тэгэнгүүт нөгөөх маань яг зургаар өсөө явчингууд бид нар явж буй пип болгоноо тоолоод орцсон бол зү ийм их ашигтай байх үжээ гэл үзэгчдийн суудлаас одоо бид нар хараа байждаг гэсэн. Тэр гоё одоо өснө гэж бодсон зэг дээрс ч өсөө явж байгаа байдлыг. Тэгээ энэ болохоор ерөөсөө одоо амар одоо тэр бидний бол одоо сэтгэл зүйнтэй одоо энэ төрөний нохоод азуулсан хүүхэд 2 дахь нохоотой 3 дахь 4 дахь 5 дахь те араасаа зөндөө нохоотой уулзсан ч тэр айх айдас нь үргэлж байдаг гэсэн. За тэнгууд маркет дээр бид нэр яг энэ айдсыг л нохооноос ингэж мэдэрч байгаа хүүхэд шиг ийм айдсыг үргэлж мэдрээд идэг гэсэн. За тэнгууд дараагийн жишээ нь юу юм гэхээр 3 удаа дараалсан TP авсан тохиолдолд тэр профит аваа ашигтай гарсан.
Тэгэнгүүт бид нар нөгөө нэг ханшийн чартнаас юу арддаг вэ? Оо, өстө чарт миний хүслийг биелүүлээд байгаа юм шиг те. Бүр ингээд чарт бүр мэдрэж байгаа юм шиг санагдаад бид нар бүр ямар ч айх бодох юмгүйгээр нөгөө яг бол 3 дараас нь тег профит авцсан тэр нөгөө мэдрэмж чинь өөрөө яаж нөлөөлж байгаа гэхээр бидний арга барил техник шинжилгээ амар ажилтдаг юм байна. Үнэхээр болдгийм байна гэсэн байдлаар хандаад бүр лото нэмхийг оролддог гэсэн. Тэнгүүт нөгөө нэг лот нэмнэ гэдэг чинь өөрөө маш асуудалтай. Хэрвээ эсрэг явах юм бол нөгөө нэг өмнөх 3 типийн ашигыг алдах байлтай. Тэгэхээр нөгөө нэг энэ зүйлийг болохоор эерэг сэтгэл хөдлөлөөр те эерэг механизмаар одоо эерэг энергиээр ерөнхийдөө кодлож ерөнхийдөө одоо мөнгөний менежмент гэдэг зүйлийг барьж байгаа яг авдаг хэвчтэй гэдгээр тайлбарлагдаад байна. Тэгэхээр энэ дээр бол яг одоо те сануулж байгаа зүйл нь юу гэхээр хэрвээ чи маркет огт эерэг ба эсвэл сөрөг мэдээлэл үүсгдэг гэдгийг хүлээн зөвшөөрөх юм бол тэ мэдээлэл ямар нэгэн байдлаар сөрөг аль эсвэл эерэг болох ганц шалтгаан хүчин зүйл бол чиний оюун ухаан юм а гэдгийг ойлгоно. Энэ бол заавалчгүй байх ёстой ойлголт гэж. Тэгэхээр чарт хизээч биднэрт эерэг болон сөрөг одоо мэдээллийг өгдөг. Чарт зөвхөн биднэрт зөвхөн түүх мэдээлэл өгдөг. Одоо өсөх гэж байна уу, унах гэж байна гэсэн мэдээлэл өгдөг. Бид нэр тэрэн дээр нь арилжааны шийдвэрээ гаргаад арилжаанд орчих. Тэгэхээр ерөөсөө айдас мэдрэгтэй одоо тэр нохоонд анх хазуулсан хүүхэд дараа нь хэдэн ч нохойтой уулзсан тэрнээс айх тэр мэдрэмжтэй одоо гадны үүссэн гаднаас өгж байгаа биднэрт мэдээлэл мэн те эргээ бидний сэтгэл зүй дотроо тэрийг сөргөөр хүлээж авдаг те. Тэгэхээр чартанд бүх асуудал байхгүй бидний өөрсдөө эрэг сөрөг одоо мэдээллийг ингэж авч байгаа бидний тархинд одоо бүх зүйл байгаад байгаа гэсэн үг. За тэгээд ерөнхийдөө бол одоо яг номын зохиолч маань эндээс юу яриад байна вэ гэхээр за ерөөсөө л чартыг битгий тий айдсаар хүлээж аваач ямар нэгэн эрэг сөрөг мэдрэмжээр хүлээж авахгүй байгаа чи хэрвээ тэгж чадвал чи амжилтанд хүрэх нь ойлгомжтой болно. Тэгээ битгий өмнөх хийж исэн арилжаа тий одоо тэр нохоод хазуулсан хүүхэд чиг өмнөх хийж исэн арилжаанаас болоод дараагийн арилжаагаа хизээж битгий халаач тий ерөөсөө өмнө болсон юм тэр чигт нь хаяа мартаад дараагийн арилжаа яг шинэ арилжаан дээр тулгуурлал тэрэндээ л ерөөсөө яваа. Одоо амжилттай трейдерүүдийн ерөөсөө л нууц нь энэ байна гэж байгаа байхгүй. Хизээч одоо гаргаж байгаа арилжааны шийдвэр өмнөх арилжааны шийдвэрүүдтэй ерөөсөө холбоогүйгээр сэтгэж чаддаг. Энэ л сэтгэлгээний гол зөрүү нэ гэж. За тэгээд яг энэ сэдвийн төгсгөлд бол одоо нэг зүйлийг ярьсан. За энийг би уншаад өгье. За нэгдүгээр бүлэгт хэлсэнчлэн трейдер хүнийг бүтлгүүдж бууж өгөхөд нь хүргэдэг гол асуудал болох буруу сэтгэл зүйн бүтцээ. Буруу сэтгэлгээ чиг хандлага нь хинч харахад илт бөгөөд ойлгомжтой байдаг хэдий ч оюун ухаанд маш гүн суурилсан байдаг тул өөрчлөхөд маш их хэмжээний хичээл зүтгэл болон цаг хугацаа шаарддаг. Тиймээс ч маш цөөн тооны хүмүүс сэтгэл зүй сэтгэлгээний зөв хандлагын талаар судалж суралцсныхаа үр дүнд энэ зах зээлийн ертөнцид тогтмол амжилтыг олж авдаг. Бидний байглаас өгөгдсөн оюун ухааны уялдаа холбооны тогтолцоог ойлгож үүний талаар мэдлэгтэй болж даван тулж сэтгэх ур чадварыг олж авах нь тогтмол амжилтын гол түлхүүр юм шүү гэж одоо энэхүү 5 дугаар бүлгээ бол одоо дуусгасан байна. За тэгээд хэдүүлээ 6 дугаар бүлгээр уулзтлаа. Түр баяртай.